Бас та хоёр яах гээд байна хоёр? Юу болоод байна баг? Харалта хүн алчих гээд байх юм биш үү? Яаж чадаа? Өчигдөр бид нар ажлын хүүхнүүдтэйгээ нэг газар орж суусан шүү дээ, тий. За, тэгсэн. Тэгсэн чинь харин хар юм чи яваад ирлээ хүн хардаад байх юм. Би худлаа яриад чи. Тэгээ Чи яах гээд юм бэ юу? Аа? Чи яах гээд юм бэ юу? Юу боллоо гэж яах гээд юм бэ? Яавал яах шүү зүгээр. Яах гээд маяглаад юм бэ аа? Үгүй чи энэ аавын алаг үрийг авч суучаад нэг аа зод зүтгэхгүй нэг сайхан хайрлаад тамнаас чи айн гэж бодоо юу чи? Айвал зүгээр айлгах шүү чамайг би зүгээр аа. Энэ аавын алаг үрийг нэг хайрлаж чадахгүй нү чи аа? Үгүй нөхдүүд минь би та нарт дахин дахин хэлж байгаа шүү. Манай байгууллага гэр бүлийн товчоо биш ээ ампануудаа. Энэ бол Монгол улсад нэг их нэртэй өчсөн нэг мө жолооны курс шүү аа. Чи нэг жолооны дүрмийн багш бол дүрмийн багш. Чи нэг жолооны багш шиг байл та. Авгайгаа яахад дандаа ингэж зодож идэм бэ аа? Үгүй зодох гээд бол зод. Одоо хойдоо зүгээр болчих. Зүгээр болтой болчих. Би чамайг барахгүй. Энийг бол барна зүгээр. Үзүүд үзье. Ийм байж би тэгж л та. Нэг та хоёрын хооронд одоо хэн ингэж яс хаяад байд юм бэ? Над шиг нэг олигтойгон том булууны яс хаячихгүй аа. Хөөш. Одоо ажлынхаа ажлаа юм мэдүү? Ер нь чамаас болохгүй байгаа шүү дээ. Чи эртээ шин мэдүүцад надтай тааралцаа темкад битгий хэлээрэй гэсэн би хэлээгүй. Дараа нь фэс тааралцаа тэрийг чи хэлээгүй би. Тэрний дараа торнотоо тааралцаа би тэрийг чи хэлээгүй шүү дээ ер нь бол. За. Үгүй ингэвэл яах вэ л гэж байгаа аахгүй ер нь бол. Өөр яа чи өөрөө болохгүй байгаа үстэй. Чи эртээ надад говь сааван тааралдаа өстэй. Түндэ мөн тааралцаа. Сэргээш тааралцсан биз дээ. Үгүй ер нь ингэвэл яах вэ л гэж юм л да ер нь бол. Санал хэлж байгаа байхгүй та хоёрт. Яс аюул хайж байгаа байхгүй зүгээр. За нөхдүүд минь ажиллаа мэдүү. Чи орой 5 цагт миний өрөөнд мэдүү. Чамтай ярина мэдүү. За ажиллаа. Одоо өнөөдөр ажлаа шуурхаад шүү нөхдүүд минь. Ажлаа хийцгээе. Өөхөө. Уучлаарай дарга, аав чинь хүрээд ирчлээ. Тийм үү хөөрхий. Оруулж гаруулж хөөрхий. За. За сайн байна уу хэ? Сайн байна уу? За аав яаж яваа аа? Чи яаж байгаа? Яаж Чи миний бирэнд яах гэж гар хүрч байгаа юм бэ? А? Яаж наа? Чи оо яаж аа? Хоёр хөл дээр догонцоо яаж байгаа? Үсэх үү? А? Үсэх үү? Чи яаж байгаа? За догонцоо. А? За хоёр өрөө дээр яах юм? Яаж байгаа? Чи яах гэж гар хүрч байгаа миний бирд аа? Аа уучлаарай. Чи хандаа яах гэж гар хүрч байгаа? Гар амьдрах гэж авч суусан юм уу? Чи гар хүрэх гэж авч суусан юм уу? Аа? Гар хүрээгүй. Багтаахан байгаа хүүхэн мэдүү? За. Турсаж уулан шүү чамайг. За. Орой 5 цагт манайд яг цаг дээр мэдүү? За. Орой гэр бүлийн намрын нэгдсэн чуулгантай. За. Барагтаахан байгаарай чи. За. Энэ одоо хараажийн эхнэртэй гар хүрдэг нөхөр байна да энэ. Дарга тэгээ орой 5 цагт өрөөнд чи ирэх үү яах вэ? За би өөрөө орой ажилтай болчхоод байна. За маргааш болох уу? За би маргааш өндийхгүй чи нөгөө тэрээр мэдүү. Нөгөө тэр өдөр хөдөө явна шүү. Та нар ер нь ажлаа хийвэл хийлдэ яах гэдэг юм бэ? Та нараас болж би ер нь ингэж Чи наа тамхи мамхи бололтоо. Чи нэг хүнсний сан гоо ашгүй дээ. Аав эцэн бэ? Аав ирээгүй байна. Битгий гадуур дотор гаргалдаа гадаа халуун биш дээ ах чирөө. Тэгж штэ. Үгэнд орохгүй юм чи яах юм бэ? Аав ерөөсөө Гадаа явж байгаа би энэ муудууд яах юм бэ? Улам л ханиалгаад байна штэ. За ингэлээ хөөе. Юу? Германд 98% баталгаа өгдөг заяо. Дэлхийд нэг номерын эмнэлэг байдаг гэнэ. Хээ үнэн. Тэнд л одоо аавыг үзүүлж одоо би яаг нэгдгээ аа. Харин тэгье. Одоо би байраа тавья. Та яах юм? Компанийн талыг тавина. Тэхүү. Тэгэлгүй яа. Хоолтой тэр аав чинь зөвшөөрөх юм уу яах юм? Одоо бид нар үгэнд орохгүй байгаа чинь би ингэсэн. Аа. Хөдөөнөөс ахыг дутсан. Хүү дагцыг үү. Ахыг дутсан аав энэ заяо. Энэ ёстой зэрэг. Би өөрөөр амьдраа тамхи байж заяо. гэдэг шүү дээ. Аа аав ирээгүй нэг өмнө татчаа тий. Аа. Аа ирчих шүү дээ. Тамхи байж та. Би ажил дээр нэг 100 татсан шүү дээ. Аа минь та одоо би хаач хэцүүтлээ. Ханиа. Ийм юм уултаа. Тэгэхээр ханиалгалаа. Тэгэхээр эм эм уулдаа та одоо. Эмээ одоо уунаа, уун, уун, уулгүй яах вэ? Гараад алга болчих. Энэ одоо гэрт юун тамхины утаа үнэртээ явж юу? Аа? Үнэртэхгүй л байна да. Үгүй би таснаагүй юу? Татаагүй аав. Хаашаа? Хөө та. Яаж байгаа? Болдоо. Чи яах гэж тамхи татж байгаа юм бэ? Чи 40 нас хүрснийгээ нэг тамхи татаж болно гэж бодоод байгаа юм уу? Аа? Үгүй аав. Чи намайг амьд дээр тамхи татахгүй шүү мэдүү? Аа? Ааш. Үгүй аав. Ааш. Арайх нь битгий шургаад бай. Чи болдоо. Хүн хүн Чи нааш. Үгүй аав. Та зогсохгүй шүү дээ. Энэ ерөөсөө хөл хурдан болчихжээ. Гүйцэгдэгээ байж чи миний юм уу? Маа. Аав та нэр Юу босгоч болно шүү. Муухай гинтүүлэг юм нэр аав. Энэ юу архи үнэртээ явчих уу бас аа? Аа. Бата наашир. Очооч. Хоморгонд чинь зодуулах бий тий. Хаага. Яагаад арагшаага хийгээд байгаа юм бэ? Хаага. Хаа гэж. Яах гэж архи ууж байгаа? Аав ажил дээр жоохон айраг болсон юм аа. Чи 30 нас хүрснийг Айраг. буусан даа. Иви энэ хүүхдүүд бүр хамгаалаад бүр сүрхий болж. Оо Батаа хэмжээ ажиллаа шүү дээ та одоо. За болно болно. Йоо ямар Яасан? Босгоч уулаа шүү дээ. Та нар яах тамхи татаад байгаа юм бэ? Надтай битгий барьцаач. Аа? Би бол яах вэ? Та нар бол жаргалтай хүмүүс тамхи татж байгаа шүү дээ. Би бол хар нялхаас муу ахтайгаа үзэгхээс өнчийн өрөөсөн үлдээд зовлонгоо мартахад нингэлэх гэж тамхи татсан юм. Ойлгосон уу? Ойлгож байна. Тэр байраа яах гэж жаргаж байгаа? Аава таны бие эмчилгээнд. Ухаан битгий галзуур дараа та нар. Аа? Би та нуудын байрыг зарчвал тэр мөнгөөр чи эмчилгээ хийлгэчээд юу удаж энэ нар тороо дээр алхаж явах юм бэ? Үгүй таны биеийг л бодож штэ бид нар ч одоо. Битгий барагтайхан байгаараа та нар. Аа? Тэр яг миний өвчин зовлон яах вэ нааш? За. Хөөрхөн бизнесийн санаа төрлөө. За. Ерөөсөө шууд хөл дээрээ босно хөөе. Шууд босно. Цөмөөрөө нэг бензин колонк байгуулчих хөөе. Хөөе наадах чинь гоё санаа байна. Их гоё санаа хүн дэлхий дээр. Петровский нэрлэчих. Хөөе наадах чинь байгаа шүү дээ. Петровский байдаг шүү дээ. Байдаг юм уу? Тэгэхгүй яах. Аа яа. Санаа давтчихлаа, санаа давтчихлаа шүү. Аа санаа ямар муугаа давтаж байна тийм ээ? Тэгэлгүй яах вэ? Тэр нэг нь хэлээд байна уу хүний санааг? Би юу гэж хэлэх вэ? Өө тэр миний зардаг байсан ширхийн тамхинууд яасан бэ? Тэр буузнууд яасан бэ? Перчкинүүд яасан бэ? За аа минь та тэгж явахаа болж үзээрэй. Гадуур тэгж юм шажигнуулаад ширхэлж зараа тэр. Юу дудлаа гэж тэгж явж байгаа юм бэ? Тэр буузнууд чинь бүгдийг ногоод хайж өгөө тамхинуудыг чинь бүгдийг хугалаа хийсэн. Би та нарыг аль болохоор гуйхгүй зулгаахгүй амьдрах гэж зовоод байна ойлгож байна уу? Хамаг юм хаяцаа. Тэгэлгүй яа тий. Бэ Эргэлтийн хөрөнгө болгон хайчихсан уул хөл дээрээ хөөрхөн боссон байсан юм даа. Нэг охин компани байгуулчихъя гэж бодсон өнгөрлөө л дөө. Алив хаалга хайж. Аа минь та одоо гадуур дотор тэгж яваар би хаагаа бодох нь болохгүй. Гэсэн үг вэ энэ чинь? Би одоо ханич болов. Ачаа чи Намайг тамхи татсан гэж битгий хэлээрэй. Яаж байгаа юм бэ? Тамхи татсан гэж битгий хэлээрэй. Аа за сайн явж байна. За сайн явж ирэв та. За сайн явж байна. За юу байцгаана? Юм дээ за хор ийшээ. За дээшээ. Би ч бас хөдөөний хүн гэж бас арай тэндөө юм. Яа. Танайхантай ярьж нохой хорио гэж зогсоод байгаа. Бас хажуу талаа наа чи тонхоогоос та одоо юм хөдөө гадаа яваа юм шиг идэх нэ намайг. Энэ ёстой балиар ааштай авах шүү дээ. юм бэ дээ. Орчоод. Хэрэггүй ах. Ёстой хэрэггүй. Үгүй хэрэггүй ах яа хэрэггүй. Хэрэггүй болохгүй. За би хаач сайн хэзээ ирэв ах тэгээд. Та нарын гэр орон чи одоо баар сав юм уу юу? Яасан? Үнэ та нарыг хараач. Энэ нар балкон дээр гараад тамхи татахад яадгийг. Наран солгой чи балкон дээр гараад тамхи татчих л да энэ чи одоо дандаа л ингээл. За битгий маялаад гараач. Чи наа царай зүсээ хар даа. Яасан бэ? Хорчид л турчихсан. Үгүй наад уу шиг чинь байхгүй боллоо шүү дээ. Тамхи татаад. Байгаа ах. Чам чи чадах уу? Чадахгүй ах. Тамхи татаж чадах уу? Чадахгүй ах. Халз тамхи татах юм уу? Үгүй. Зүгээр нэг бүтэн дүнс авч байгаа л татчих. Аа? Үгүй барах. Сонд ороож байгаа аа? Ороогоод явчих шүү аа? Ах барахгүй ах. Та нар надтай адил уушиггүй хээжээ. Хэлээл байгаа юм. Аа боловсон архич. Бас хэлээл байгааг солиороо зогсож шээ. Нааш чи. Чи юу дутлаа гэж архи уудаг юм бэ? Аа? Тийш. Үгүй эцгийгээ зовоогоод ярих болгондоо л чамайг ярьж архи уугаад байна гэж. Эрүүлжүүлэгдсэн байх шүү дээ. Үгүй үгүй. Яаж мэдсэн? Үгүй яаж мэдсэн? Аа Чаммуугүй шүү дээ би аа. Тэр А гэд дуугарахад Б В-г нь мэднэ шүү аа. Тэгнэ аргагүй аргагүй. Үнэн шүү дээ. Архи ууж чадах уу аа? Халз уух юм уу? Зүгээр авдар архи тавьж байгаад аа? Үйлдвэр дээр нь очив шүү зүгээр аа. Үзэн шүү би та нартай. За дээш. Дээш. Чи хүнтэй мэндэлнэ үү надтай? Би орж ирж чи мэндэлсэн шүү дээ. Халз маруужин идэх юм уу? За танайхан сайн уу ах минь тэгээд. Энэ муу амьтан л та хэдий над хоол ундыг наац цааш нь болгож. Манайхан яах вэ тэгэл байдаг байдагтал байцгаач. За энэ жилийн ноцолдоо ах тэгээд. Аа? Иш миний ноцолдох юу ах дөрвийн онд тэг сумын шороо арчаад яах вэ? Зүгээр майхан асраар явж байгаа хор гутгалаа шүү дээ. За. За тэгээд аав нь яаж яах Үгүй, аав вэ? Та нар чинь одоо цахилгаан занаан дээр олигтой хүнд ойлгохоор юм ич сураач. Үгүй ах минь одоо аа бидний үгэнд ордоггүй. Би энэ өдрөөс өдөрт ордоод ерөөсөө бол. Эмнэлэг домлогт үзүүлсэн юм уу? Явахгүй юм аа ерөөсөө. Зөрүүд нь зөрүүд л дээ. За одоо миний үгийг авдаг л байхаа та. Сайн хэлж. Танайх руу хөдөө эдээ цагаан дээр гаргая бас явахгүй юм ерөөсөө. Би та нар хэл уран дулаан цаг болж байна. Аавыгаа аваад ир ээ гэж хэлдэг. Хэцүү. Энэ гот чинь хүн амьдрахын хэцүү биш. Аав тэлэж ах нь хэцлээ гээд. Байгаа мó? Эш. Ханиалгасаар л байна уу чи минь? Миний муу ах хүрээд ирсэн үү дээ? Ах нь одоо чамайг санаа зовоол хүрээд ирлээ ш. Газар дээрх ганц ах минь юм шүү дээ хөөр. Үгүй чи чинь одоо тэгээд энэ хүүхдүүдийнхээ үүгэнд ороод Тийм ийм. эмнэлэг домлогт хэвтэхээ яадгүй юм бэ аа? Миний муу ах би яах вэ? Хөө таны би гайгүй юу? Би яах вэ? Чи надад ердөө санаа зоволтгүй за юу? Шин байж байгаагийн. Ахаа! Ой! Аа! Хаш! Аа! Аав намайг асууж байна аа? Аав таныг асууж байна. За. Аав таныг асуухдаа шүү бүр ингэж штэ. Аав таныг энэ аглуур нь хайч өдөржин шөнөжин тэрээ алга болчих. Эргэлтийг нь байлгаж байгаарай. Турсгыг нь хуулж өгнө гэж хэлээ. Яана турсгаа хуулуулсан та. Турсга нь хаанаа ч байдгийг хуулна гэж хэлээ. Би чамд хэлээ үстэй би. 9 нас хүрснээ ер нь юу гэж бодоод байгаа гэж хэлээ. Би чамд хэлээ үстэй. Юу гэж? Аав намайг цоожлогоо хүүхдүүдээ малд явсан гэж хэлээрэй гэж. Би таныг аргасан штэ. Тэ юу гэж? Би таныг өстө аглуу ах ирээгүй байна гэж аргадаад байсан. Ирээгүй нэг жаргалаад яг үү ямар. Өөр яаж жаргалах юм? За гэр орноо цэвэрлээ. Би цэвэрлэсэн. Аа. Би ер нь бодсон. Та ер нь ааваас ер нь ажин болгон айж идэгин. Юу гэсэн үг ааваас айлгүй яадаг. Битгий. Шууд пэди одоо ороод ирэнгүүт шууд пэди. Томор хэрвээ аав танд гар хүрэх юм бол би шууд хажуунаас нь шууд элбэнэ хөөе. Тэгэл хоёулаа аавд очиод гэрээ хаяад яваад өгье. Тэгвэл юу юм тэр маа бодоод байсан чинь нэг л нэг юм годгор амьтан сумаар явсан нэг юм юм. Юу юм тэр мөө? Хөгш. Тийм биз дээ. Нийлүүч нэг эр хүн шиг юм ярьж явах чи бай. Та 9 настай, би 8 настай, нийлээд 17 оноос яах юм? Зүгээр л аавыг талын нэг тараан штэ. Тийм биз дээ. Чи тэгээд аавынхаа аав руу намайг муухай аргагүй чи орох юм. Орно. Гар өрөөл би шууд орлоо. Бодоод ирсэн шайн бүр аа. Тийм шүү дээ. Бурхан зүрх булгилчлаа байна ш. Тийм шүү. Давцсан яа одоо. Би нээрээ юм бол намайг зоддоо үстэй. Тийм шүү. Арьсыг өвчөөд өгнө. Дэлгээд өгнө. Би тарвгүй аа. Тий. Би тарвгүй. Тийм шүү дээ. Арьсыг нь дэлгээд өгнө л гэсэн 9 жил хүлээлээ дэлгээгүй л байгаад байгаа юм чи дээ. Яа арьс дэлгүүлж байгаа чи. Давцсан яа одоо. Би нээрээ энэ айлыг тэжээх гэж заяа. Би энэ мал хөлийн тарган цатгалан байлгах гэж усны тунгалаг өвсний сорыг би дагуулж яваа. Тийм шүү. Аа юу хийж байгаа? Нэг нэг зөвлөсөн хүн. Тийм шүү. Энэ гэрийн хамаг хог шороо хэн цэвэрлж байгаа. Би цэвэрлж байгаа шүү. Хамаг хоолыг хэн хийж байгаа. Би л хийж байгаа үсттэй. Аа тэгэл хүний нэг хийсэн хоол нэг орж ирчээ нэг өлбөрж өгч байгаа юм үзэг юм шиг. Энэ чи аа тэг цаазсныгаа дараа шүдэж чинь давсан жаахан бага юм уу та чи гайл биш үү. Бүх давсан хажуу айлын давстаа цуг нийлүүлээ хийчихдэг байж л дээ. Маавын хандан дараа барын бамбарыг баг дээр нь шүү ахаа. Яста барын сүүл явахаар батганы толгой яв гэдэг баха. Тийм ш. Би нээрээ юу нээрээ бид алийн болгонд дээрлэхүүлье. Одоо больё нээрээ. Больё больё больё. Нээрээ саяас намайг наадмаар морь унасан чи ачаагүй шаарх буугаад ирэнгүүт ороолгож байгаа ш. Чи олигтойгоо шиг 6 наагвар ирэх болдгоо. Би яах юм? Би шударгаараа уралдмаар байна. Явахгүй байгаа азхыг би үүрээд гүйгөө. Тэгээ тийм тэгээ таны тэр унж ирсэн явахгүй байгаа азхын намайг гიშг хөдлөг хөл цус урчин хөдлөг айл сумаар нэг хөдлөг хүмүүс шоолж ш намайг нөгөө явах хамгийн сүүлд орсон морь хамгийн сүүлд орсон морь хөдлөж ингээл 8 нас хүрсэн миний нэр хүндийг шууд унгааж байгаа байхгүй юу? Давсан. Та би энэ жил өөрөө морь уяж өөрийг нь унуулнаа. Тийм ш. Уяа сойлго юу ч мэдэхгүй байгаа байхгүй юу? Бороотой үед идэл, нартай үед идүүлээ. Та одоо болоогүй байна. Та одоо ороод ирэнгүүт шууд зоригтой бай мэдүү? Орно гэснээр орно. Ай, банхаа. Банхарч багтсан шүү зүгээр. Аглуу. Ой, аглуу байна уу? Би орноо найдвартай. Бэди л шүү. Бэди бэди. Чи хаагуур явж байгаад ирж байгаа юм бэ чи? Оо аваа. Яа миний. Би гэртээ л байсан. Оо сайн байна. Чи энэ дүүгээ хар даа энэ дүү чи хичнээн сайхан гэр орныхоо юмыг цэвэрлээл. Би чамайг аль өглөө л энэ аргал хомоол түүгээ тэгээд аргас Хэн дуугараад байна? Юу гинэ? Йоо баруун чиг өвдөд байна үгүй юу? Юу гээд байна чи юу? Хаагуур явж байгаад ирж байгаа юм бэ чи? Хаагуур явдгийг. Юу гэсэн үг юм чи? Ажил байж бас надад. Чам муу юмд ямар юмны ажил вэ? Би бас энэ домдгийн хүүхдүүдтэй тоглох моглох аа. Чи ердөөсөө бүр бас нэг тэвэг мэвэгхэн шиглэх мшиглэх аа. Чи жоохон чихрийн цаас мас нь эргүүлэх ажил байж. Аваа ажил нэг Би гэртээ хоолоо хийгээд байж байсан. Сайн байна миний хүү. Чи энэ дүүгээсээ сургамж ав аа. Дүү чи хичнээн сайхан гэр орноо цэвэрлээ тэгээд хаачаад ирж байгаа юм бэ? Би хайж би энэ эмнэлэг ондогоо явж байгаад ирж байна. Дэмий тэнэд байхгүй шүү аа. Юу яриад байгаа юм бэ чи юу? Юу ярьдгийг? Чи аавынхаа өдөөс юу яриад байна чи аа? Одоо болж Тусч уулаад өгнө шүү би чи. Зүгээр хашир ёстой яах гэдэг юм чи. Яах гэдэг чи? Аавынхаа өдөөс чи. Яа гинэ? Баач. Баач. Босоод ирээч. Босоод ирээ. Босоод ирээч. Гараа өрг. Намайг иртэл ингэ байж байгаа надад. Яадаг хүүхдөөч. Аав аа. Удахгүй хоол болно шүү аав аа. Сайн байна миний хөө. Аавын өөдөөс дэмий л хэрэлдэг байсан юм дөө. Хүн баял гэж хэлээд байх чинь зүрх томроод байх яаж байгаа юм? Тэ? Тэ? Ингээд туршихаа уулуулсан. Яаж байгаа аавын өөдөөс хэрэлдэг юм? Чи яасан муухай хүүхэд. Яасан? Ахыгаа хэрэлдэгүүд ордог юм чи. Вэ би сая хажуунаас нь ороход босон чи аав ч гэсэн мангар том юм биш. Э боли боли бурхан минь э боли боли боли. Мөрөөрөө гүрлээ дурж байгаа том болоод тусдаа гарах юм боли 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 боли. Боли чим болж бондгоны. Ястаа. Хоёлаа сайн тайхаа. Чам шиг юмтай сайндахгүй мэдүү. Би танд бүсэн чихэр өгнө шүү. Байгаа мó. Байгаа. Санди санди санди. Яа, халуун туслаа сайн ёстой яа. Яста нөгөө даагнаас болдгоо даргуураасаа гэдэг шиг юм бол. Йоо, ямар цагаад осоо юу. Ахтай уснаас аган сайн зодуулсан шүү дээ. Яасан? Энэ энэ том хүний ус юм мэд. А би ой. Болохгүй мэд аавдаа зодоолно. Ааштай. Та би дахиад нэг уу. Ааштай. Байж. Одоо аав ирээд уурлал яа? Ингээд халуураад идэм юм биш тийш. Оноо. Оноо. Энэ хавдран дээр байсан миний бетантай. Оо энэ байна. Ахлах булаагаад ууцсан би хорио дийлсэнгүү. Юу гинэ чи аа? Чи одоо аавынхаа усыг уух нь ой. Би чи том хүний ус ой. Аа би мэдэхгүй үзээ аваа. Ээ хөөр гэдээ тийм байлгүй. Аа би андуураад үзээ. Яагаад андуурч байгаа юм бэ миний? Наа чи андуураад уцаа. Энэ чи муухай ус штэ. Энэ чи том хүн уудаг байхгүй юу? Яаж байгаа юм бэ миний хүү? Яав даа миний хүү. Чи зүгээр үү? Би танд хайртай шүү. Аа он ч гэсэн хүүдээ хайртай байлгүй яах вэ? За. Та намайг дандаа л зоддог шүү дээ аав. Чи өөрөө болохгүй юм хийгээд байгаа юм чи би чамайг зодлогүй. Би болдгоо, болдгоо, болдгоо. Ээ чи сайн байна болдгоогээ. Тэгээ та юу юуны тухайд өрлөгөл зоддог шүү дээ. Чи болохгүй юм хийгээд байгаа юм би чамайг Би болдгоо л дээ. Би болдгоо. Чи энэ онон дүүгээсээ сургамж ав мэд үү? Аа. Аа. Та надад бас зодохоос урдаж бас ярьж хөөрч болно шүү. Чи яагаад болохгүй би бас ярьж заа болсонгүй уушлаа намайг. Тийм биз дээ юм чинь бас өөр өнцгөөс гарна л даа ингээ. Чи аавынхаа хэлснийг ер нь ойлгод юм уу? Аа би ойлгодгүй л дээ. Ойлгодгүй. Э чи өөрөө ойлгодгүй юм. За яа миний За хүү. үүн зүгээр жоо согтуу байна дээ. За. Үүн тэгдээ шогтохгүй за. За юу яриад байгаа юм бэ чи одоо унтаж амарна шүү миний хүү мэд үү? Аа миний хайр дотроо халан гаднаа байдаг. Аа за. Би танд хайртай ш. Та нээрээ онон арай л илүү хайрлаад байна. Өө чи одоо дүүтэйгээ барьцах нь уу дээш. Хараад байхад Хөөрхөн дүүтэйгээ барьцах нь уу дээ? Тэ? Барьцаад байгаа юм уу? Барьцаад байгаа юм байхгүй байдал ийм л байна яг. Яг үнэнээ хэлвэл. За би та хоёрт хоёуланд чинь хайртай штэ. Аваа. Аа. Би танд нэг ганц хоёргоо юм хэлэв. За хэлээ миний хөө яасан. Наа жоох ухаантай баймаар байна. Ухаангүйдээ яач чав те аав даа авгай авахыг заах гэдэг энэ удаа шийч. Ээ авгайг бол заахгүй штэ. Амьдралд арай л өөр хандмаар байна. За миний хөө. Би таныг 9 жил харлаа. За. Бах байдгаараа л. За, Юу нэмэгдсэн? Хүүхэд л нэмэгдлээ. Одоо удахгүй ээж нь маамаа болно. Тавуулаа сайхан амьдарна мэд үү? Өө би дүүтэй болох юм уу? Тэгэлгүй яах. Оо би тэгээ шууд ахын эгнээнд ороод туршихгүй орж эхлэх юм байна. Одоо болохгүй юм хийвэл тэгнэ дээ. Аава. Онон гараагүй уйлал байсан биз дээ. Тэгсэн. Уйлаа амьдралаа яриад яах вэ ийх үү гэнэ? Ээ. Тийм биз дээ. За тийм ээ, тийм миний хүү. Одоо унтаж амар миний мэд үү? За ахаа Ахыгаа унтуул. Наа жом бодолтой уншаа аваа. Ээ. За одоо Наа жоохон бодолтой байж шүү аа. Хорвоо бөөрөнхий шүү аава. За ахаа унт. Юу аава маленький байна дээ. За миний ах унтаарай. Хүү та хоёр чи одоо болтол унтаагүй байгаа юм уу? Чи одоо энэ хоёр ах аав хоёрыг унтуулаагүй байгаа юм юм уу? ярьсаар байгаад бүр үүр цайлгачих юм аа. Сайхан юм шүү. Ахыг бүр ядраачлаа. Ах орж унт. Ярьж суусаар байгаа үүр цайч. Ахыг унтъя. Би яах вэ? Аа мэ та наад гүйцийн шалан дээр суугаад ханиалгах юм эхэллээ. Шөнөжин л ханиаллаа. Ядраачлаа. За алив. Али ахыг нэг сайхан унтуулад нэг амраагаад тохоо хүүхэ. А би яах вэ? Аавд орын зассан. Миний хөө. Али ахыг амраагаад тохоо. Аа мэ та одоо на би яагаа бод. Одоо өглөө хоёулаа эмнэлэг явна шүү. Би яах вэ? Одоо чиний наадахыг үзүүлэхгүй бол болохгүй. Таных нэг ирснийг таныг нэг сайхан эмнэлэгт үзүүлээд явуулъя хөөе. Би тэртээ тэргүй яах вэ? Би яах вэ? Ахаа. Өө. Ахаа. Би таны дэргэд нэг жаахан хажуулт юм уу? Санаад болохгүй юм байна шүү дээ. Өөр Мөө аав ээж хоёроос минь хойш миний өвөртлөх хүн болсон юм да. За ахынхаа хажуугаар унт. Ах нь ч одоо нөгөө тийч гэж унтдаг хэвээрээ шүү дээ. Би ч нөгөө хорхирдог хэвээрээ шүү дээ ахаа. Эм чинь гарч ирсэн үү? Ядарч байна ах минь. Би яах вэ? Би яах. Аавыгаа асуу. Асуугаагүй байна. Одоо асууна даа. Энд Дононгойн гэрийнхнээс хүн байна уу? Байна байна. Юу болов? Аль орой хой. Бата орой хой. Нийт. Дүү минь яагаад ахыгаа орхиод явчихав даа миний дүү? Яагаад Бурхан миний дүү наа чинь тийм их хэрэгтэй болсон юм гэж үү дээ? Ах минь надад нэг хүрээд ирдэг. Дүү дээр ирэх миний аавда. Нэг удаа дүүгээ өртлөө дундах миний аав.